Хөрөг 2 дугаар хэсэг. Төгжээ эцсийн тэглүүрээ зорж өнгөрөхөд хаалга нэгтгэд бэлэн болжээ. Ундрах маш болгоомжтой наргахгүй хаалганда үл ялэг завсар гарган гал тогооныхон шүүгэний зүг харцаа чулуудлаа. Үл ялэг гаргасан хаалганы завсраараа гэрийн гал тогоо хэсэг хангалттай сан харагдана. Сайн ажвал нүдэнд нь торж ах зүйл юу ч байсангүй. Яг л бүх зүйл байх байдгаар. Өөрчлөгдсөн онцгойд зүйл ч харагдсангүй. Гүнзгий амьсгаа аван тайвшираад хаалгаа дахиад жаахан томоор нээх гэдэл. Гэнэтэл нэгэн дээш огцон босоод зогсчихлоо. Энэтхэд төрүн ширээний цаан нуугдаад газар сууж байсан бололт. Нуугдахч гэж тэр хэсгээс л юм хайж байсан гэлт. Ундрах дав хийтэл зодчсон доо зол тойл хашгирчихсэнгүй. Ама даран амьсгаа төгжин бие байдгаараа хураан хаалганы завсраар нүд салгалгүй ширтэн. Хин гэрд ороод ирвэ гэсэн дүгшүүртэй бодол зүрхнийхэн зогөлтэйг улам бүр төр гэсгэн. Ямартай ч огцон босч ирсэн тэр этгээд эмэгтэй хүн байх ба босч ирэхтэй зүгээр ч үгүй гарта хутга атгажээ. Ногоон дэрлэгтэй үсээ задгаа тавьсан тэр эмэгтэй хааж байсан зүйлээ олсноо гэлтэй. Ног ног хийтэл энэж эхэлхэн дээр. Энэ хүн худгааж байсан гэж үү? Химэн бодсон ундраха тэр даруй хаалга хаагаад төгжж орхив. Гэр тэнэ танихгүй итгээд худга бариад зогсож байна гэдэг түүнд сайн зүйл хийхгүй нь тодорхой. Бас энэ итгээд хэн болох нь бүрж гайхшрыг нь барж орхив. Дусламж дуудыг эзэмч утсан нөгөө өрөөнд нь байха. Ямар цонхороо гараад үсрэлтэй нь биш. Арга нь барагдсан дүүний хувьд хаалгаа түгжээд сууж байхаас өөр сонголтгүй. Гэвч энэ сонголт нь тэмж сайн сонголт биш ба. Зүгээр л өөрийг нь олоод ороод ирэхийг хүлээж байгаа айтай утгагүй бас шийдвэргүй сонголт байв. Тэр яг л эрсдлээс айгаад юу ч хийж чаддаггүй хүн шиг арчаагүй байдалд оржээ. Дээр нь тэр эдгээд өөрийг нь энэ өрөөнд байгааг мэдчихсэн бас харчихсан байх вэ гэхээс додор нь байж ядна. Дэгтэл дахиж ямарч чимээ гарсангүй. Ундраха дахин хаалгаараа сим шагахаар шийдлээ. Байдгаараа дагжин чичирч айж дивдэж байсан ч гэлээ. Ядаж тэр танихгүй хүнийг дараа нь дүрсэлж хүнд ярьчих чадвартай байх хэрэгтэй. Тэгээд хаалгаа сим нээгээд ажвал нөгөө эмэгтэй толгоогоо гудаалган аргаш харан зогсож байх аж. Тэр эмэгтэй ямар ч ухаан мэдрэлгүй юм шиг аль эсвэл зогсоогоор унтчихсан ч юм шиг байдалтай байгааг мэдсэн даривд ундрах. Галтогоо болон зочны өрөөнийхөө жижиг ширээн дээр би гар утсаа зориг гарах авахар шулуудав. Хаалгаа зөөлөн гихч нэгэд хөлийн өлмит дээрэ чимээ гаргалгүй алхсаар ширээнийхээ яг өмнө эрлээ. Дүүний яг ардхан талд нь гал тогооны хэсэг байрлах агаад дэр хэсэгт нөгөө үлдэнх эмэгтэй аргаш харан зогсож буй. Ашгүй нэг ширээнээсээ утсаа аваад эргээд хартал үлдэнх эмэгтэй байрлалаа өөрчлөөд зогсчихоч.
бүдэн эргэж харсан байх ба. Яг л өөрийнх нь байгаа зүг рүү үсээ унжуулан толгоогоо гудайлган зогсжээ. Ундрахын хамгал биеийн ард зисхийх нь тэр. Саяхан л аргаж хараад зогсож байсан тэр эмэгтэй одоо яг өөрийнх нь зүг рүү эргээд харж гаж. Хац болоход тэр эмэгтэй үсээ унжуулж толгоогоо доош гудайлсан байдалтай байгаа. Тэр байрлал нь ундрахтай харц тулуулсангүй. Гэхдээ л гэрдэн танихгүй итгээд ингээд зогсож байхад юуч болоогүй юм шиг дайван байх хүн ховорхон. Гэвч тэрээр одоо дайван байхаас өөр сонголтгүй. Учир нь жаахан л жимээ гаргах юм бол яг урдхан зогсож би эрүүл өвчтэй нь мэддэхгүй. Тэр худга барьсан эмхтэй өөр л үнэ учир зүггүй дайрахгүй гэсэн бодлого үгүй. Ундраха амьсгалаа төгчин хөлийн хөлмийн дээрээ алхсаар унтлагныхаа өрөөний яг хаалган дээр эрэлээ. Тэгээд өрөө рүүгээ ороод хаалгаа буцаад хаахын даван дээр гартаа гутга барьсан нөгөө эмэгтэй огцом хөдлөн түүний байгаа зүг рүү ужир зүггүй гүн эрэх нь нүдэн тусав. Ундраха өрөөнийхөө хаалгыг гялсгаагаад дөгжиж амжлаа. Түүнийг хаалга хаан дүгжигтэй зэрэгцэн хаалганых нь гаднаас нөгөө эмэгтэй алгаараа дас хитэл алгадах нь тэр. Гэнтийн дарилтад пал хитэл зодсон доо. Чи хий юм бэ? Би цагтаа дуудлаа шүү. Гэж хашгаран өрөөнийхөө зонхон дээр очив. Хажуу айл руугаа ч юм уу ямар тайч энэ үл мэдэх итгээдээс л зогдох гэсэн хүсэл ундрахын дотор юу юунаас илүү овлзож байлаа. Дэрэдгээд хаалгыг нь гаднаас нь ямар нэг зүйлээр сийж хэжээ. Мэдээж энэ нь түүний гартаа барьсан хутга болох нь гар цаагүй. Тэгээд хутгаа хаалганы завсраар оруулан дөгжээг нь молтлох гэж оролдож байгаа болтой. Дээш доош гүйлгэн. Ондрах зонхныхоо дэргэд яахыг учраа олохгүй дэмийл бэмбэгнэн зогсно. Хамаг биен жижирхэн өгөлтэй хэзээ мэдгүй нүур тулах гэж буй аятай. Гэнтийн тохиолдлоор цаг бусаар өгөх гэж буй хүндэл ундрахад төрдөг мэдрэмж төрдөг гэлтэй. Ундрах салганан барин утсаа нээтэл утас нь дуугарч байна. Утасных нь хонх зогсоо зайгүй дуугарсаар ундрах сайн нэг юм хардарсан зүуднээсээ сэрлээ. Сайн болсон зүйл яг л бодтой юм шиг санагдах аж. Хамаг л хөдөн хөлсөн зовсаар орносоо арай ядан бослоо. Тэрээр хардарж сүйдлснээ мэдээд сайн нэг санаа амарсан ч харамсалтай нь одоо ч гэсэн өглөө болоогүй байх ба эд шүн дунд үргэлжилж байв. Дэгэд босч утас авах гэснээ зог дусав. Учир нь түүний утас нөгөө өрөнд нь байх ёстой атал газар унсан байдалтай яг орных нь хажууд байх нь тэр. Ундахта утсаа холбайлгана гэдэ нөгөө өрөөнийхөн ширээн дээр оргисноо яг санаж байгаа хэрн бодит байдал дээр тийм байсангүй. Магадгүй зүуддээгэ хольж хутгаад хаан тавьснаа буруу санаад байгаа гэж бодсон ундрах гүнзгий амьсгаа аван зогсоо зайгүй дуугарах утсаа шалнаас авлаа. Утсанд нь дуудлага ирэх авч тэр дуудлага дугаараа нууцлжээ. Шүндүнд ямар солиотой залгадаг байна гэж бодсон хэрн дасалсан ч үгүй утсаа авчихлаа. Харилцүүрийн цаана юуж дуугарсангүй. Ундрах байна уу? Байна уу? Хин бэ? Гэж хэд хэд дуугарсан ч хариу үл дуулдна.
Ундрах урандаа яг даслах гэтэл харилцуурын занаас сайн нэг чимээ гарах нь тэр. Чи дараагийнхан шүү. Гэх эмэгтэй хүний сөн хоолой дуулдаад дуудлага тасарчхав. Эд шүндунд дугаараа нууцлаж залх хатлаа. Ямар ч өөртөө ярьсан шинжгүй учир удахгүй юм. Цаанаа ярьсан болчоод засалчихсан бүр гайхширл бас жихүүцлийг нь төрүүлчихлээ. Утсан яг орныхоо хажууд ирчгээд бас дээр нь им дуудлага ирсэн дөний хөвд нэг л муу сум датуулах аж. Буцаад унтээ гэсэн ч бүр нойрн сэргэж орхиж. Дэгэд босч балга усч болдохгүй уухаар галтогооны өрөө рүүгээ явлаа. Ундрах өрөөнийхөн хаалгыг дөнгөж нээгээд дахиад л зогдуслаа. Учир нь түүний өрөөний хаалганы гадаа хоолных нь хутх унжихсан байх нь тэр. Тэгээд бүр хаалгыг нь сийжсэн аятай өрөөнийх нь хаалганд зураас үүсчихэж. Зүүдэнд нь болсон тэр зүйл яг л жихнээсээ болсон гэмээр. Гэр орон дэх хамаг л зүйл нь адцдагрын мэдлэлд багдсан аятай хачин эвгүй мэдрэмж төрнө. Тэр адцдагрын атханд өөрөө ч мөн багдсан аятай. Магадгүй гэрээсээ гараад гүйчихвэл хамаг айцаасаа салчих юм шиг. Ийм бодсон даруудаа ундрах шууд л гадуур хувцас өмсөн гэрээсээ гарлаа. Гэрд нь өөрийг нь санаж байгаагаас дис өөр утга учиргүй байдал үүсч бас зүудэлсэн зүудэнч яг л бодтой юм шиг биелэлээ олоод байхад хинч тайван суугаад байж чадахгүй биз. Гэрээсээ гарах гэж яарах тэр ягшин хөртөл хэдэн цаг өргөлжилж буй аястай удаан санагдна. Ханас ч юм нөгөө үлдэн хэмхтэй гинэд гараад ирэх юм шиг эсвэл энэ тэндээс ширтэ зогсоод байгаа ч юм шиг төсөөлөгдөн. Хаалга төгжин орц руугаа гараад арай л дээрдлээ. Дасхаранхуй чивчэмэгөө орчинд гэрээсээ яран гарч ирэх ундрахын хөдлөх бас амсгадах чимээ тодоос тод сонсогдөн. Дайрн дээр давс нэмэн гихчээр надаас ийм их чимээ гардаг билүү гэсэн бодол нь түүнд улам бүр нэрмээс болох аж. Чэвэ чимээгүй орчинд өөрийнх нь чимээ хачин дотор сонсогдох нь үнэхээр тээртэй. Түүнийг шатар буух үед орцны мэдрэгчтэй гэрлүүд ээлжилчээр асч удалгүй бүгд унтарч харанхуйлна. Ундрах шатаараа доош яран уруудан алхсаар орцноосоо гарлаа. Орцноосоо гараад зэж дүрэн гүнзгий гихчин амсгалахад гадаа агаар дөөнд хүчил төрөгч хармгүй бэлэглэж бэй сэтгэлийг нь элбэн тайвшруулла. Тэгээд орцныхон үүдэн дэх сандал дээр суугаад дамхаа сорлоо. Хүмүүсийн хөлөдөлгөн дасарсан хавханахуй шөн орцныхан гадаа тамих багуулаад ганцаараа суух залуухан бүсгүйг харсан хинч ямар нэг асуудалтай нүүр тулж дээл гэхээр. Тамихаа дажиж дуусаад жаал тайвширсан болоод орц руугаа буцан орох гэтэл байрных нь гадаа нэг машин ирээд зогсчихлоо. Дасхар өнгөтэй сонин хев загмартай машин байх ба хажуу бөөрөндөнд буйны үйлчилгээ гисэн байх аж. Дэгснээ тэр машинаас 2-3 залуучууд хар хүрэн модон авс дамжлан гарч ирээд ундрахын орц руу төрүүлээд орчхлоо. Бодвол орцных нь айлуудын нэгэнд нь ажил явдал гарч жаахан эвгүйч юм шиг. Гэвч ундрах дэрийг нээхих доосонгүй орц руугаа орон шатаар дээш гараад
Дөнгөж ихний давхурд байрлах толинд өөрийгөө хараад зол тайл хашгирчихсэнгүй. Төвний царай үнэхээр их гундчээ. Хөндөвчөнд туссан хүн шиг нүднийх нь доогуур цэнхэрдэж, арьс нь унжиж, царай нь бараасан байх ба бараг л өөрийгөө танихад бэрх болсноо сайл анзаарлаа. Нэг бодлын орцны сүүмгэр гэрэлний доорх халтар толинд хэн сайхан харагдах вэ? Гэлээч түүний царай базаахгүй шинжтэй нь илт. Сэтгэл санаагаар жаал унсан тэрээр шат дээш яарлгүй алхана. Удаан гихч нь алхахдаа өөрт нь яг юу тохиолдод байгааг бодлох ширнэ. Магадгүй гэрд нь болсон тэр үйл явдал зүудэлсэн зүуд гээд зүгээр л бүгд хийсвэр зүйлийг өөрөө бодитоор төсөөлөд байгаа. Аль эсвэл бүр барьсан тавьснаа мартаж эхэлж байгаа гэсэн хоёр л гаргалгаан дээр тайнгэлцэн. Ийм бодон шатаар дээш алхсаар нэг л мэдгэд өөрийн байрлах давхуртаа гарчээ. Тэгтэл яг дээд давхраас нь хүмүүс гарч ирж байгаа бололтой хөл хөдөлгөөний чимээ сонсогдно. Нөгөө буйны үйлчилгээний ажилтнууд гартаа ямар нэг зүйл дамжилсаар дүүний байгаа давхурт бон ирж байв. Ундрах ягад ч юм хэрэгтэй дурлаад гэртээ орох гэж яарсангүй. Дэгэд ч дүүний дотор гэртээ орох гэсэн хүсэл бараг л байхгүй байла. Дэгэд хаалгаа онгойлгох гэж буй дүр исхэн хийдими цаг аван шатны харалтаа хэсэг зогсно. Дэгтэл нөгөө буйны үйлчилгээний залуучууд хар хөрөн модон авсаа дамжилцаад доошо бууж байх нь тэр. Тэр авсны дээр хатагтай зураг байрлахажээ. Бас араас нь гэр бүлийнх нь хүмүүс бололтой нус нулимс туслуулж уйгашгүй болсон хүмүүс дагаж бууна. Дэдгэр залуус авсыг нь дамжилцсан яг шатар бууцах үед орцны мэдрэгчтэй гэрэл асч бас авсны байрлал нь налуу маягтай болоод ирэв. Авсан дээрх зураг одоо яг ундрахын байгаа зүгрүү харж ахлаа. Хоёр дугаар хэсэг төгсөв. Хэрвтэнд манай бичлэг таалагдвал subscribe дарж дэмжээрэй. Баярлалаа.